Монголын тэр өдөртөө ингэж гаргадаг сүнс өмгтэйгт хүнээр алдаршсан. А Milkman компанид бол би хөрөнгө оруулалт хийсэн байгаа. Хөрөнгө оруулалтаа авснаас хойш бид богино хугацаанд яг бодсноороо үйлдвэрлэлээ өргөжүүлээд мөн дараа дараагийн шинэ бүтээгдэхүүнүүдийнхээ туршилтыг хийгээд эхэлсэн байгаа. Одоо энэ хөрөнгө оруулалтын хүчээр бүтсэн энэ сайхан үйлдвэрийн байрны үүгээд шинээр одоо ингээд хамт олон болж байгаа багтай танилцаад үйлдвэрийнхээ нэг 30 чадвар нэмэгдсэн байна. Ажилчид хамгийн гол нь хамт тогтоо орчин ингээд ажиллаж одоо ингээд эхэлсэн байна. Тун удахгүйгээд өөрсдийн хүргэлтийн үйлчлэгээ илүү боловсруулах болгох бид хүүхдүүдэд зориулсан шинэ бүтээгдэхүүнүүдээ гаргах гэсэн ажлууд маань бол бүрэн туршигдаад явж байна. Маш хурдан хугацаанд ариун цэвэр одоо энэ стандарт сайн сахисан юм үүдэл болж чадсан байна. 3 жилийн хугацаанд энэ бүхнийг хийнэ гэж төсөөлж байсан бол бид бараг 3 сарын дотор хэрэгжүүлэх энэ маш том боломжийг олж авсандаа төлөв баяртай байна. За ингээд Milkman-д амжилт хүсье.